Бидний амьдрал хэрхэн өрнөдөг вэ? Дэлхий дээр амьдарч байгаа бүхий л ургамал амьтан болон хүн төрөлхтөн хүртэл одоо байгаа нөөцөө ашиглаж амьдардаг. Гэвч энэ бүх нөөц хязгаарлагдмал. Бидний амьдралын гол үүрэг нь байгалийн нөөцийг зөв зохистой ашиглаж, ирээдүй хойштоо илүү сайхан дэлхийг үлдээхэд орш. Өмнө нь бид зөвхөн эдийн засгийн өсөлт, бүтээн байгуулалт, аж үйлдвэрт анхаарлаа хандуулж, түүнийг хөгжил гэж ойлгодог байсан. Гэвч эцэст нь энэ бүхэн хүн бүрт өр өгөөжтэй байсан эсэхт нь эргэлзэж байна. Харин өнөөдөр бид хөгжлийг хүн рүү чиглүүлэх ёстой гэдэгтээ дэлхийн нийтээрээ санал нэгдэж, Доктортой хөгжлийн хөтөлбөрийг боловсруулан 17 зорилгыг дэвшүүлсэн юм. Дэлхийн улс орнууд 2030 он гэхэд эдгээр 17 зорилгод хүрсэн байх үүрэг хүлээсэн. Хүн бүр эрүүл саруул, элбэг хангалуун, сайн сайхан, амар амгалан амьдрахыг мөрөөддөг. Харин үндэс ухсаа, нас хөвс, нийгмийн гарал үүсэл ямар байхаас үл хамааран, хүн бүрт эдгээр мөрөөдөлдөө хүрэх суур нөхцөл нь Доктортой хөгжлийн хөтөлбөр. Түүний 17 зорилго юм. Эдгээр зорилгыг хэрэгжүүлэх нь амьдралаас хол хөндөй хэцүү зүйл огт биш бөгөөд хийж буй үйлдэл болгоно надад, миний гэр бүлд, нийгэмд, байгальд ээлтэй юу гэдгийг бодхоос эхлэн. Хүн бүр өдөр тутамдаа бие даасан өөрчлөлтийг бий болгоход эрүүл хооллож, чанартай боловсролыг эзэмшиж, эрүүл мэндэд анхаарч, альва өвчлөлөөс сэргийлж, хүний эрхийг дээдлж, би биендээ хүндэтгэлтэй хандаж, зохистой хөдөлмөр, гендерийн эрх тэгш байдлыг дэмжиж, шаардлагагүй тог цахилгаан хэрэглэхгүй байж, мөн байгаль орчинд хор багтай бүтээгдэхүүн сонгон хэрэглэх зэрэг маш жижиг үйлдэлүүд нь биднийг доктортой хөгжил рүү хөтлөн. Доктортой хөгжилд хөтлөх 17 алхам.